Цахим наадам үндэсний хөтөлбөртэй хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. За бид бүхэн та бүхнийг яг одоо Монгол бүхийн домогт их авраг Бадмаан Ямбогийн Батэрдэн аврагтайгаа уулзуулж байна. За сайхан наадж байна уу? Сайхан наадж байна. За та бүхэн маань сайхан наадж байна. За цахим наадам үндэсний хөтөлбөр. За тэгэхээр ямар үйл явдал асуул байж тээ. За манайх болохоор энэ цахиур юмэн, туг юмэн, зөв юмэн гэх сайтынхан энэ жил яг аль бие усаар Монгол үндэснийхээ наадмыг одоо улс орн дэлхийд даяар цахимаар хүрэх одоо төслийг ингээ хэрж удаа явж байгаамаа гэж. За тэгэхээр баяр хүргэе даамжч. За баярлалаа. Үзэж байгаа юм байна тийм ээ. Тий шууд үзнэ. Дэлхийн олон өнцөг улам бүрээс үзэж байна тийм ээ. Тий. За таны хувьд гэх юм бол одоо Монголын үндэсний бүхийн түүхэнд бараг дахин давтагдахааргүй тийм их агуу их амжилтыг бүтээсэн юм алдар суутай бүх хүн. Тэгэхээр эхлээд одоо хамгийн ихтэй та одоо яг ямар наадамд анх барилдсанаас ингэж гараагаа эхлээд дурсвал энэ олон жилийн дараа анхны яг барилдаанаа зэрэг. Тий. Яг тэ Монгол хүүхэд бага байхаас л одоо бүхэнд шимтэнд дурлж өсдөг л дөө. Тэгээ монголчууд одоо хүү төрөх юм бол бүх болно гэж бэлгшээдэг. Миний аав ээж гэсэн мөсөл тэгжил одоо бэлгшээж ирсэн аав ээжүүдийн нэг гэж ингэж боддог. Аав маань намайг сумын наадам, аймгийн наадамд биднийг одоо дагуулж үздэг, явдаг тийм байсан. Тэгэхээр энэний цаана юу хэлээд байна вэ гэхээр зэрэг одоо миний хүү Монгол бүх хүн болох юм бол хамгийн сайн жудагтай, чанартай тийм жинхэнэ Монгол эр хүн болох юм аа гэсэн ийм л одоо бэлэгдэл. Ер нь Монгол бөхөөрөө дамжуулж Монгол эр хүнээ бэлтгэж ирсэн. Тийм түүхэн уламжлалтай юм байлаа. Магадгүй одоо хүн их гүрнээс их хазан богд Чингис хааны эзэн төрний үеэс дамжаад ингээд одоо ирсэн. Үе үедээ л одоо эр хүнээ бэлтгэж ирсэн арга сургууль нь юм да. Тэгээ тийм учраас монголчууд бол миний хүү та хүү төрөх юм бол бүх болно л гэсэн ийм бэлгшээлтэй явж. Тэгээ энэний дагуу тэгэл баг байхаас бүхэд дуртай бүх үзсэн арайдуу одоо энэ телевиз юм байсангүй шүү дээ. Арайдуугаар бүх сонсдог. Тэгээ тийм байлаа. Тэгээ би Дэлгэр хаан суманд 7 дугаар ангид байхдаа 7 дугаар ангид байхдаа 15 настай даа гэсэн. Тий. Бацхгүйж сумын ачны аманд гарч тэгж байсан. Тийм түүхтэй. Тэгээд өмнөдгөр суманд очиод өмнөдгөрт бас шигшээ барилдаа 81 онд 9-р ангийн хүүхэд байхдаа барилж байсан. Тийм л түүхтэй юм да. Тэгээ яг улсын баяр наадамд бол би цэрэгт ирсэн хүчний гэмлэгт амьдарч 1984 онд анх улсын баяр наадамд энэ сайхан стежон зөвлөгөө ногоон дэмжээн дээр гарч тэгээ 3 даваад 4-ийн даваад цэрэн тогтхоо аврах тунжсэн юм явтай юм аа. Тэгэхээр та энэ олон жил Монгол төрийн наадамд 12 удаа төрүүлсэн одоо багтан амжилтыг гаргасан хүн. Тэгэхээр энэ амжилтынхаа нууцыг одоо ингээ эргээд ингээ бодоход яг юунд байсан бол яаж тийм онцгой байж чадав? Тэгэхээр л одоо энэ монголчуудын асууламжтай л холбож л хэлэх байхал гэж би ингэж л бодоод байгаа юм л да. Яагаад гэвэл Монгол хүн бол өөрөө Монгол ах уйда ингэж Монголынхоо одоо үндэснийхээ өв соёлоор Монгол ах уйда тэр ах уй хөдөлмөртэй ихэр нөхрөлж хүн бол төлөвшдөг. Тэгээ нөгөө хөдөлмөр хүнийг бий болгоно гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр би эргээ бодох юм бол бидний үеийнхэн одоо хүүхэд насанд ахтам тийм ажил хөдөлмөрийг хийж өсч. Тэгээд тэр хөдөлмөр хийж өссөндөө тэгээд Монгол соёл уламжлалаараа хүүхдүүдэд зөв төлөв төвшин та хүн болох хаяг чармааж ирсэн. Тэгээд тэр уламжлалаар би хүн болж өсчээ гэж боддог. Тэгээд тэр маань л одоо энэ өнөөдөр төрөгжээ гэж боддог та. За тэгэхээр таныг Батэрдэн гэхээр давхар бас нэг яригдэх нэр нь Мөнх Эрдэнэ гэдэг бас нэг агуу их бүх байдаг. Тэгэхээр одоо энэ Батэрдэн Мөнх Эрдэнэ гэдэг энэ хоёр бүхийг эргээд одоо ингээд яриул. Одоо хүмүүс сүүлийн онгой яриад гэж гадаадын хүмүүс ирэхээр төрүүлдэг бүх энэ Батэрдний ч нэрлэдэг юм лээ. Зүрхсний Мөнх Эрдэнэ нэрлэдэг юм лээ гэдэг. Энэ бүхийнхээ талаар гоё эргээ яриул. Тэ Мөнх Эрдэнэ би тэр нэг үеийн улсууд л да. Тэгэхээр цэрэгт эрэхтэй хүчний хөвлөлт миний дараа онд ирсэн. Тэгээд яг хамт бэлтгэл хийдэг, одоо хөдөө гадаа ажил төрөлд их явдаг. Тийм л байлаа. Тэгээд давгүй. Тэгээд Мөнх Эрдэнэ маань сайхан хөдөлмөрч миний төрөний хэлдгээр л одоо ажил хөдөлмөрт их шамдаж өссөн хүн байхал да. Тийм баг да. Тэгээ тэр чанараараа их хөдөлмөрч, ууггүй хөдөлмөрч юм хүн шүү дээ. Тэгээ өөрөө бол цэрэгт байж байгаад
тэгээд энэ нисхийн 200 гэж нисхийн анги руу шилжээ. Тэндээс шалгалт өгөөд хуучин зөвлөлт толгой улсын Ирэга хотын одоо нисхийн сургуульд яваад ингээд иргэний нисхийн ерөнхий газар нисхийн мэргэжлийн эзэмсэн хүн шүү дээ. Одоо ч гэсэн тэндээ ажиллаж байгаа. Тэгээд өөрөө сургууль улсрал эзэмшхийн зэрэгцээгээр одоо бэлтгэл сургууль энэ өөрийнхөө сонирхсан бүхэн спортуудыг шамдаж тэгж хөдөлмөрсөн хүн дээ. Тий. Сайхан арсан саяхан нэг хэвлэлд өгсөн ярилцлагада Бат Эрдэнэ аваргын нэг бэртэлтэй хөлсрөөнөдө дайрч удахгүй шиж аавны загсан учраас би одоо ингээд 4 цаг барилдаад одоо тэр хүрэнд нүргөөж одоо уламжаасан ингээд нэг тийм яриа гарсан байсан, ярилцлага өгсөн байсан. Тэгэхээр тэр жилийн 4 цагийн турш үргэлжлсэн барилдаа гэдэг хэдэн оны барилд юм чинь яаж яхаар тийм удаан үргэлжлсэн барилдаа болсон юм бэ? Тийм 1996 чи Атлантад Америк нэгдсэн улсад Олимп болно гэдэг би энэ жүдогийн хүндижээнд барилдаг байсан. Тэгээд нэг Олимпийн оноо цуглуулах тэмцээн тэр жил би аваач сайн байсан. Тэгээ одоо Синэ хараа антер гэдэг Японы их том дэлхийн аваргууд тэгээ тийм хүмүүсүүдийг бас олон улсын тэмцээнд яалцсан. Ер нь одоо нэг Олимпиад бас 30 жил байсан. Тэгээ нэг Германд Мюнхенд олон улсын тэмцээнд очиод тэгээ тэнд тэмцээнд ороод хамгийн гол нь тэмцээнээс нэг 7 хоногийн зайтай дандаа бэлтгэл хийдэг байхгүй олон улсын. Тэгээ олон улсын өрсөлдөгчнөр нэг жингийн хүнд жингийн өрсөлдөгчнөр байж байгаа учраас олзуурхаад нөгөө бэлтгэлдээ их улаарч бэлтгэл хийж байгаа. Тэгээд Японы Макши гэж хүнд жингийн мөх байсан. Тэрэнд тохуулаад арагшаа нэг өрөөсөө хөлөө даруулж унаад тэгээд шагаа шилбэрээ хугараад шагаагаа мултлаад тэгээд би тэр жил одоо 3 сар гипстэй хэвтээд тэгээд наадмын өмнөхөн одоо гипсээс аваад нэг босч ирээ. Тэгээд тийм байдалтай барилдаад би тэгээ усаар гол үзүр төрөнд үлдээ мөнхөрдөн 54 цагаар барилдсан гэсэн тэр л дээ. Тийм. Одоо ер нь энэ жодоггүй болсон цагт бол магадгүй шүү. Бидний үед бол тийм бодол санаа бие биенийхээ одоо барилтлаг эмтэлтэй байх юм уу эсвэл одоо ямар нэгэн хүмүүн бусын тийм айшаавэр гаргаж ясангүй л тэр чинь нэг уламжлалаараа Монгол бүхэн ариун өсчүүдэг гэдэг нь уламжлал хадгалж ясан учраас Монгол бүхчүүч хараагүй золгоно гэж нэг юм байна шүү дээ. Хараагүй гэдэг чи одоо баараагүй одоо бие биенээ хуурхааргүйгээр одоо хавдар үлжин золгож барилдаана хийлгэсэн санаа штэ. Тэгээ тийм уламжлалтай байх цаг үеийг болохоор одоо сайхал байж тэ. Таны үндсэн барилдаан бол жинхэнэ хавдар үлжин барьцнаас ингэж шахаж түрж унах тийм үндсэн мэх байдаг. Тэгэхээр тэр бол мэдээж одоо бусдаас бяр хүчээр хамаагүй илүү болоод одоо тэр мехийг одоо хүмүүс хийдэг байлгүй. Тэгэхээр энийг ч одоо тэрч гарах тийм одоо тэнхээтэй тамиртай хүн байдаггүй юм уу? Эсвэл та үнэхээр өөр нэг тийм техник аргаад байдаг тэр хийдэг гэсэн тэр мехийг хийдэг. Яг одоо тамир техникч байсан биз, төвчээрч байсан биз. Миний хэлдгээр одоо багасаа их хөдөлмөрт их олон километр одоо өдөр болгон сургууль хичээлдээ 5-6 км өдөрт бараг 2 явна гэдэг чинь бараг одоо 10 гаруй 20 км үжээсэн юм явдаг. Тэр хамгийн холон 100 гаруй километр автагаа алхаж ирсэн. За тэгээд ерөөсөө л одоо туршил ажил хөдөлмөр. Зуны амралтаар халуун наранд одоо нойтон сургаагаар хашаа бариад ингээ хөөхд насанд бол сургааг хэдий боловч тэр нойтон өргөстэй харамтан сургааг өдөржин тээврээ зогсно гэдэг бол асар их хатуужил төвчээр бяр хүч одоо орохгүй юу. Тийм юмнууд одоо олон юм нөлөөлсөн байх та бодвол тэгээд одоо бас манай удам Орман дархныхаа удам гэж манай аавын аав түүний аав ингээд их уламжилсан тийм Орман дархныхан гэж дархан улсууд байл дээ. Тэгэхээр нэг юмны нэг эвдүүг олох юмны нэг одоо ухаарах гэдэг нэг юм байгаа юм да. Нэг ухааны олох ухаарах гэж. Тэгээ тийм шин чанарууд байдаг байсан байж магадгүй юм л да. Бас нэг жижиг юмнууд байсан байлгүй дээ. Бодвол таавал тэрнээс зүгээр ч одоо хар дөрөөр насалдаад байж болвол тавертаа усуудыг аль хэлж орох үү тийм ээ. Яг нэг таныг яг эд байх үед чинь бас нэг 6 залуу заан гэж нэг үнэхээр бас ард түмэндээ хайрлагдсан жинхэнэ уран хурц барилдааны нэг уралдуулсан тийм сайхан залуучууд ширгэнж гарч ирж байсан. Тэдний талаар ингэж яриул. Тэгээ ер нь одоо Монгол бүх бол тасрах учиргүй үе үедээ л одоо нэгэн үеийн бөхчүүд төрөн гарч ирж байсан. Одоо хавцгалаас өмнө бол Монголын эрчүүд одоо их цугларсан газар чинь бол сүм хийдүүд байж шүү дээ. Тэгэхээр сүм хийдүүдээс одоо лам нар их бөхчүүд. Манай өөрөөрийн чи аврал одоо odын төрийн их дууч байсан хүн, их уяач байсан хүн.
мундаг хүн шүү дээ. За тэгэл одоо манай Самдангой гэхэд одоо хүрээ хийдэд савлж исэн, шавил сууж исэн, аймгийн төвийн гундаруулан хийдэд шав байсан хүн гэх мэтлэнгээр. За тэгээд тэрний дараа дэлхийн нийтээрэл цэрэг дайны ийм нөхцөл байдалтай учраас цэргээс их олон бүхнээр төрсөн. Олон дарга нар, цэргийн дарга нар бүхнээр одоо хурандаа бэх очирч гэдэг юм уу, ерөнхийн самбууч гэдэг юм уу. Одоо Март отрядын жанжин генерал Мижид гэдэг юм уу, манай Хэнтэй аймгийн Галшир сумын Лувсан булдан улсын заан генералч гэдэг юм уу. Ингээд ийм улсууд их олон төрж гарсан. За тэрний дараагаар их тайван цагийн бүтээн байгуулалтанд энэ одоо тухайн үеийн шин техник технологиудаа одоо тээврийн машин тэрэг одоо жолооч нар их олон бүхнээр төрж гарсан. За тэгээд дараагаар нь олон ихтэй сургуулиуд байгуулагдаж, ихтэй сургуулиас олон бүхнээр төрж гарсан. Гэх мэтлэнгээр ингээд онцлогоор үе үеийн бүхнээр одоо төвдөн аваргын үеийнхэн чимд очир аварга цэвэр авдан ч гэдэг юм нэг үе үеэрээ төрж гарч ирж байсан. Миний үеийнхэн гэдэг одоо 64 оны модон луу жилийн үеийнхэн гэдэг одоо олон фонцгийн сүүхат мөнгө хөрдөн гээл одоо олон хэлж болно л да. Тэгэл бидний дараагийн үеийнхэн тэгээд тэрний дараагийн үеийнхэн манай энэ залуучууд заанууд төрж гарч ирсэн. Тэгээ би бол энэ залуучуудыг дараа үеийнхнийг ер нь одоо дэмжих хийсэн энэ олон төмний уухай дэмжлэгийг л би бас одоо мэдэрч дараа үе дэмжих хийсэн гэж ингэж бодож байсан. Би тийм учраас би 2000 онд төрийн их баяр наадамд 8 жил тасралтгүй төрүүлж 12 тийм ээ нийтдээ 12 8 жил тасралтгүй төрүүлснийхээ дараа жил би одоо Баямохбан хуу гандахтахад илүүсээ тайлж өгчээлээ шүү дээ. Хэрвээ одоо энэ дараа үеийнхнийг тэгээ ноцолдно гэсэн бодлоготой зорилготой байсан бол би үүж тийм алхам хийх үү? Ноцолдол байна. Хотод тамир байсан тэднэртээ үзээд хахад. Гэхдээ би ноцолдох тамир гэж би Сумын озер надтай 2 удаа үлдсэн. Би 2006 онд би жишээлх юм бол их Монгол улс байгуулагдсан 800 жилийн ойгоор чи би энд дэрвт үзсэн үзүр төрөнд хөрнө гэж хэлсэн үг шүү дээ. Тэр бууж өгснөөс хойш 6 жилийн дараа гэсэн үг шүү дээ. Тэ би тэр 2006 оны барилдаанд бол ер нь наадмаа сайн барилдана гэсэн бодолтой бэлтгэл сайн. Тэгээ би цагаан сарын барилдаанд би төрүүлж ирсэн. Одоо манай энэ 6 зан манай энэ 3 цэрэн фонцогоос хоёр Сумын озер урагш аврах сургууль дээр очиж бэлтгэл хийдэг. Тэгээ гуруулаа одоо бэлтгэл хийгээ намайг дийлэх. Одоо тэр өөрснөө ч тэрийг энд хэлдэг юм байна лээ. Тийм л байсан. Тийм юм байгаа. Би тэгээд энэ сайхан залуучуудыг одоо сайхан дараагийн үе болж гарч ирээсэй гэж би өөрсөндөө дэмжиж бууж өгч даваа ихүүлж дэмжиж ингээд тэр анхных нь гандах тэрнээс хойш одоо би энэ залуу заанууд баг ихэнхт нь би энэ тунаанаас дагаргаж өгч 8-д үлдээд юм уу зарим нь 4-т үлдээд байна уу 8-д үлдээд ихэнхэнд би татж гаргаж өгчээсэн бахад би тэг жил явсан да. Тэгээ манай залуучууд сайхан энэ дотроос чинь хэд авраг боллоо, арслан боллоо, сайхан цолон төрлөө. Сайхан залуучууд хамгийн гол нь энэ залуучууд маань бас одоо улс нийгэмдээ сайхан ажил төрөл хийгээд зарим нь ажил бизнесийн ажил албарт ажиллаж байна. Зарим нь одоо энэ төрлийн ажил албанд бас сайхан ажил манай өсгөө ирэхэд энэ алдар нийгэмлэгийн удирдаа сайхан одоо ажил залгуулаад явж байна шүү дээ. Цааш энэ залуу үед энэ бүсээ тайлж өглөө гэж байна шүү дээ. Ер нь эндээс ахуулаад сүүлийн жилүүдэд бас ингээд хүнээс мөнгө авчаад одоо найраны цолтон төрүүлдэг нэг тийм хандлага их олон болцсон гэж ярих юм аа. Энэ жилүүдэд биш ээ. Тэр чинь одоо хожин тогтолцооны үеийнээс 70 хэдэн оноос хойш эхэлсэн юм уу 80 хэдэн оноос эхэлсэн юм уу тэгэл байсал ээ. Бүр тийм ирсэн юм. Тэгэлгүй яхаа. Тэгэл одоо эн чинь сүүлдээ бүрэл дийлдэхэ болсон юм байна. Яг хөө зүгээр миний одоо энэ дараа үеэ дэмждэг. Өнөөдөр би энэ 3-5 нутгийнхаа хүүхэд сургуулийнхаа шавийг одоо дэмжиж даваа ихүүлж өгч байгаатай адилхан тийм ёс уламжлалын бол үе үедээ л байсан. Тэрнээс биш одоо тооцоо даваа өгдөг авдаг мөнгө сангаар тооцдог тийм юм бол байсангүй. За энэ сүүлийн үеийнхийг нь бол одоо ингээд нутгийн зөвлөл бизнесмэнүүд за тэгээд энэ улс төрийн янз бүрийн сонгуул соёлд одоо нэг нэр дэвших санаатай ийм улсууд одоо тэгээд энийг өмүүлээд байдаг юм шиг байна. Тэрнээс одоо бөхчүүд биеиндээ мөнгө төгрөг өгч явах тэр мөнгө нь хаана байх вэ? Ямар тийм байх вэ? Та сая нөгөө залуу 6 зааныг бас ингээд даваа ахиулахад тусалдаг байсан гэж байна. Тэд нэр одоо тухайлбал танд одоо мөнгө төгрөг өгье ч гэдэг юм уу тийм зүйлийг хэлжээ суудаа байгаа юу? Ямар юмныхан тийм байдгийг юу ч байхгүй шүү дээ. Ер нь одоо аваргаа сүүлийн үед та сая ингээд Монгол бүхэн ёсчуудыг ингээд ийм сайхан ариун уламжлалтай гэдэг гоё ярьлаа шүү дээ. Гэтэл одоо сүүлийн үед бас бөхчүүдээс яс бус авирууд нь одоо допинг гэх юм одоо янз янзын зүйлүүд хил ам далтснуудад их гардаг болоо. Энэ дээр та одоо ингэж Монгол бүхийн одоо энэ хамгийн том төлөөллүүдийн нэгийн хувьд хэр эмзэгж явдаг вэ яриад?
Тэгэхээр зэрэг юу яах л ёстой юм л да энэ. Бид рүү хэллээ шүү дээ. Ингээд энэ бүхийхөө ариун ёс уламжлалыг хэвээр нь хадгалахад л энийг тээж байгаа бүх чүүдч тэр энэ бүхэн клуб нийгмийн багш дасгалжуулагчдад тэр дээдлийнхэн цолтой улсууч тэр ер нь үзэгчд олон түмэн за магадгүй одоо спонсорлогч тэр улсууч гэсэн бүгдээрээ болсон юм байна. Үнэхээр одоо амжилт гаргаж байгаа амжилтанд нь хүртсэн хойно эсвэл амжилт гарахаар байх үед нь одоо бэлтгэл сургууль хийх ахуй нөхцөл юу гэдгийг тийм юмнууд дэмжлэг цаа үзүүлж болно. Тэрнээс энэ наадамд юм уу одоо тэр цол давааг нь худалдаж авч өгнө гэдэг тийм буруу юм байж болохгүй л дээ. Тийм л юм байна. Тэгээд энэ ёс уламжлалаа бид нэр хадгалахгүй бол энэ чинь одоо тэгээд өв уламжлал чинь устгах гээд байна шүү дээ. Болохгүй шүү дээ. Би хэллээ шүү дээ. Чи Монгол өхөөр дамжуулж монголчууд ер нь өөрийнхөө бүтээсэн энэ өв соёл спорт, урлаг одоо өөр юу гэдгийг ахуй соёл хөдөлмөр одоо бүх юмараа дамжуулж энэ дараа үеэ хүний бэлтгэж ирсэн энэ хүчрэг байсан үндэстэн байна шүү дээ. Тэгэхээр энэ юмдаа хайхрахгүй одоо ингээд нэг арилжааны юм шиг нэг зөвхөн гадна өнгө хэлбэр хөөсөн ийм юм руу ороод ингээд дуусгаад байх юм бол цаашдаа ер нь хэцүү болох бах та тэгээд ингэж л бодогдоод байх юм. Тэгээд тийм юмнууд танах одоо энэ олон түмэнд хүргэж байгаа энэ цахим наадам гэдэг энэ сайхан сайт мэтүүдээр хүрч байгаа бол энэ улсууд одоо харж байгаа байлгүй энэ Бат Эрдэнэ худлаа яриад ийн гэж бодвол тэр түүх уламжил их сурвалж юмнуудын тав хүмүүс маань одоо шагааж үзээрэй. За миний ч одоо бас судалгааны бүтээл бичсэн ном тохиол янз янзын юмнууд ч бий. Тэгээд тэр юмнуудыг нь одоо баримт хүмүүн дээр нь үзээд байхад бол бас нэг юм чи гарна да. Тэгэхгүй бол яг ийм маягаар хамаагүй яваад байх юм бол болохгүй. Тэгээ би энэ миний ярианаас ойлгосон баг. Энэ Монгол бөхчүүд гэдэг бол зөвхөн бөхөөрөлдөд амьдарч ирсэн улсууд биш шүү дээ. Бүх бол зүгээр одоо энэ өв соёлоороо хичээлэх энэ бүх соёлоо бүхэн спортоор гэдэг юм уу энэ соёлоос дамжуулаад хүнд өөртөө авч болох тэр сайн сайхан чанаруудыг ямар юм шингээж авах юм бэ гэдэг асуудал болохоос биш. Тэр бөхөөр амьдралж одоо амьдралаа залгуулна гэсэн үг биш. Өөрийнх нь амьдрах арга нь өөр. Давсгалаас өмнө бол та бид бүгдээрээ мэдэн дандаа инжин тээж явсан. Ажил хөдөлмөр хийж явсан. Монгол ах хөдөлмөртөө тэр нутаг орондоо хамгийн нэр хүндтэй, хамгийн түвшигтэй тулгууртай ажилсаг хичээнгүй ийм л улсууд сумын одоо шундаа барилдаж байгаа улсаас өсвөлээд улсын алдар цалтай, даншигын цалтай бөхчүүд тийм л улсууд байсан. Одоо даншигын начин өндөр гонгор гэдэг хүн чинь богдын засгийн газрын гайлын төшмөл байсан хүн шүү дээ. Гэх мэтлэнгээр янз бүрийн ажил амьдралын аргатай сургуультай. Тийм учраас энд юу хэлэх гээд энэ олон сайхан залуучууд маань өөрснөө одоо боловсрол мэдлэг мэрэгжил эзэмшиж тэр амьдрах арга өөрснөө олох хэрэгтэй юм. Тэгэхгүй ингээд одоо зүгээр л барилдаа зөвхөн амьдраад байх юм шиг тийм ойлголтыг энэ залуучуудад төрүүлээд ийм ойлголтыг ийм чиглэл рүү энэ одоо клуб нийгэмлэг нутгийн дэвжээч гэдэг юм уу ийм юу руу явуулаад байж болохгүй юм байна. Ямар гэдэг чинь залуу насныхаа тавыг гайхуулж тэр Монгол бүхийн өв соёлыг ёс уламжлалын чанд хадгалаад тэгээд тэр олон түмэнд өөрийгөө илэрхийлж тэр амжилтаа үзүүлж тэр оролцож хамгийн гол нь тэр жуудаг ёсоо хадгалж оролцож тэр залуу насныхаа цаг хугацааг дуусгаад дараагаар нь одоо ажил амьдралаа яа шийдэх юм. Тийм юм. Ер нь бол энэ судлаад үзэх юм бол энэ Монгол өгөх гэдэг энэ агуу соёлоор оролцсон тэндээс авч болох сайн зүйлийг нь шингээж авсан бидний дээд үеийнхэн бол ер нь судлаад үзэхээр сумын одоо нэг начин салтноос улсын дархан аврах хүртэл ажил амьдралаа алдсан хүн байдгүй. Ийм онцлогтой юм шүү дээ. За энэ монголчуудаас санаас асуугаасаа гэж хүсэж нэг асуулт гэж магадгүй. Та одоо энэ олон жил Монгол үндэсний бөхөр барилдаж байгаа тал таардгүй ч юм уу? Эсвэл одоо нэг хамгийн хэцүү нэг бөхөөд чинь давхад их хэцүү төвхт байдаг. Таны хувьд одоо хамгийн тийм одоо талаадын хэцүү бөхч хэн байсан бэ энэ олон жил? Бүгдийн давж лээсэн л та. Тэгтээ ер нь хамгийн хэцүү зүдэрч анхаарахаа барилддаг байсан бүхэн. Тэгэхээр зэрэг бол би өөрийн тийм онцлог юм байлээ. Их багасаа одоо хүмүүжлэлтэй аймхаа гэдэг юм уу тийм хүн юм байлээ л би одоо ингээд бодоод ахаар зэрэг их аймхаа. Тэгээд тийм учраас бол нэг тэр шин чанарын онцлог юм уу өөрөө одоо барилдаж үзээгүй, бэлтгэл дээр таарч үзээгүй, барилдаж үзээгүй тийм хүнээс их бэрэгдэг тийм онцлог байсан юм байлээ. Ингээд байнгын бэлтгэл хийдэг, байнга одоо
барилдааны наадам таарад байсан энэ бүхөөсөө бол би айхаж ирэх юм байдаг. Тэгээд тэр юун дээр их бас их харагддаг гэхээр улсын наадам одоо энэ том Монгол бүхэл дээрстэй гэж харагддаг. Надтай бэлтгэл хийгээгүй их таарч барилдаж байгаагүй тийм бүхтэй бол их бэргэдэг. Гадаадын тэмцээн уралдаанд бас адилхан. Тэгэхээр чин тэр улсуудтай би бэлтгэл дээр таарч байсан хэд хэдэн тэмцээн уралдаанд ялж ялгажсэн хүмүүсүүдээ бол би ерөөсө бэргэдэг. Нэг тийм онцлогтой. Тэгэхээр зэрэг бол ер нь олон таарч байгаагүй айхтраа хамт бэлтгэл хийж байгаагүй тийм улсуудаас жаахан жирэгч байсан баг та гэж бодож байна. За одоо ярилцлагад өгч за одоо Монголын ард түмэд зориулаад сайхан баяр наадам мэдсгээд дэвшүүлээ. Тэгэхээр сайхан. За тэгье. За дэлхийн өнцөг улам бүрт ажиллаж амьдарч байгаа, сурч байгаа нийт монголчуудаа улс орон даяараа баяр наадмаа тэмдэглэж байгаа Монгол түмэндээ та бүхэндээ бүгдэд нь энэ их том хүндэтгэлт баяр наадмын халуун мэндийг өргөн дэвшүүлье. Та бүхний минь одоо зол хямар үргэлж өдөөдөөсөө байж ажил үйлсэн та бүтэмжтэй амьдрал нь аз жаргалаар бэлхэж байхын сайхан ирээлийг дэвшүүлье. Сайхан наацгаагаарай. За үзэгчдээ цахим наадам үндэсний хөтөлбөр үргэлжилж байна. Бид бүхэн дөнгөж цахим та бүхнийг Монгол бүхийн домогт их авраг даяар тусгадаг далай дайн дархан авраг Бат Эрдэнэтэй уулзуулаа.